Хай, би гана байна. Би яг одоо Улаанбаатар хотын төв цэг болох талбай дээр зогсож байна. Тэгээ би нэг тишээ мангар олон хүмүүстэй явах чинь хаашаа явах гэж байна гэвэл Шамбала. Тэгэхээр эхлээд Шамбала гэж юу болохыг тайлбарлая. Шамбала нь Улаанбаатар хотоос 584 км-ийн зайтай бөгөөд бид нэр Говь Сүмбүр аймгаар дайрн. Тэгээ цаашаа Сайн Шанд орон Сайн Шандаас 150 км яваад бидний очих газар очно. Тэгээд Говьд очиж мод ирцгээе. Шамбала 256 Future is Gobi. За тэгэхээр бид нар хотоос гарч яваад FS гээд супермаркет дотор энэ тэгэхээр FS супермаркет нь Шамбала төслийг ивент хийдэг юм байна. Тэгээд бид нар ойр зургийн хэрэгтэй зүйлээ нөхөд авч байна. Тэгээд ямар ч ундаанаас эхлээд замдаа ам хөдлөх зүйлсийг авъя. Би ямар ч сая хүлэн орсон. Аймс юмс авчаа тэгээд явж гин. Хэрэгтэй юмудаа авъя. Эвэс маркет байлаа. Сэтгэл амиртай бэ? Ачлаа юм уу та? Хүн болно. Одоо энэс өглөө шууд бид бүгд замдаа зогсохгүйгээр шууд Сайн Шанд орох юм байна. Бидэд явсаар байгаад Говь Сүмбүр аймгийн Чойр хотод ирсэн байна. Одоо цаашаагаа шууд Сайн Шанд руу явна. Чи хүмүүсээ бид суулгах чинь эмгтээчүүдтэйгээ боловсон найдад бид суулгах чинь. Тэгээд энэ шууд Сайн Шанд руу хөдлөнө. Чи зурж байгаа дороно зүгээр авчихаа. Хаач. Тэр дороос нэг гэж үү. Ацсан. Доо мод. Мини муужгаа. Мини муужгаа. Гэ мини муужгаа. Мини муужгаа хар. Уу я цайруулаач тэрэга. Мини муужгаа шарок. Шигэн тайлтаа тастай явж байгаа шоу манаха. Мини муужгаа том. Мини муужгаа тавхар мини муужгаа хамгийн дулаа. Ми хамгийн. Тэгэхээр яг одоо цаг 9 цаг 28 минут болж байна. Бид нэр Сайн Шанд ирсэн байна. Одоо энэчнээс 150 км яваад Шамбала байгаа. 150 км засмал замаар яваад 100 м гаруй шуруун замаар яваад Шамбала дарчсан шиг үлээ. Гай, хөдөлсөд явцгаая. Сайн байцгаана. За ингээд шинийн тал нэвтрүүлэгт анх одоогоор орж байгаа нь бас сайхан байна. Дорногоо аймагт бас тэ баригдлаа. За за за. Окей, мэ Шамбала төслийнхэн маань өнөөдөр 5 сарын 29 11 цаг 44 минут бид нэр төслийн талбай дээр хүрэлцэн ирлээ. Хотоос 583 км. Тэг ямар ч жил байсан манай 6 машин саадгүй яваад ирлээ. Тэгээд
гой нутаг минь сайхан огтж авч гин тэ бороотой байж байгаа яг ирсэн чинь ингээ зогсож гин бас захиалгатай юм уу да гэсэн шиг. За тэгээд бүгдэрийн одоо сайхан яаж хонхоол бодё да тэ одоо ээж. Төсөлтөөр ирсэн байна. Яг одоо шүний нэг цаг болчих. Тэгээд ингээд гадаа аягүй салхитай байна. Говийн салхи бас амар үт юм байна. Тэгээд ингээд бүгд майханга барьд манай байхын дэр нь одоо сая боо юм болчих байна. За, аливаа барьцгаая. Одоо хийж нэг том асар барих гэж жоохон толгой эргэжсэн. Ямар ч нэг иймэрхүү байна. Тэгээд майханга барьчаад одоо амарна. Тэгээд сүүдрж дээц байхгүй. За, энэгээр ингээд хэцүү байна. Үгүй биш ээ. Ер нь бол гоё байна. Тэгээд Шамбала ингээд магаас бид нэр ажилт орно. Тэгээ одоо бүгд амрах майхангаа бэрчин. За карака папаш папаш. Одоо энэ майхангаас ингээд бэрч чадахгүй зөө. Тэгэхээр зүгээр одоо энийг ингэж тавиад зүгээр ингээд бүтээлгээ тавиад ингээд шурга аваар унтчихвал амрах. Тэгээ энэ яг майхан биш. Бизнесээ баар ингэж гурвалж байгаа л байна. Бид төр суучих. За. За, одоо бүгд ямарцсан цайгаа ууч байна. Бүгд ямарцсан юм чи буудлаа. Хитэн сонсыг цайгаа уучих гэж штэ. Батарлаа. Уу ангарга. Yes. Мод харилцсан багийг. Өглөөний мэд. Өглөөний мэд. Тэгэхээр яг одоо сонцох 30 минут болж байгаа. Тосол ингээд. Цагаа уучна. Тэгээд одоо өнөөдөр юу хийх вэ? Зарим гэрээний юм байх, зарим хоороо мод төрөнд ингээд хоош юу харах юм бол багт нөхцөл байгаа юм чинь зөрүүлтийг хэлсэн юм бол чинь. Ингээд мод төрөнд талбай маань юм. За тэгэхээр говийн шороо бол одоо хангай шороо шиг зөөлөн биш. Тэгэхээр ингээд хурц явахч болохгүй. Тэгээд ингээд хэрэг хатуу газар байв тер бульдог гэсэн. Тэр бульдогор зөөлөн. Зөөлсөд ингээд хон. Эхлээд тэр саяны доошоо ингээд өргөдөөд байгаа. Одоо энэ байгаа бүх зүйл тэр нөхөх тэр өрмөр ийсэн. Тэгээд доошоо 50-60 см ухаад одоо энэ дотор бол бууц центрээ хийдсэн байна одоо. Бордоо ийсэн гэсэн. Тэгээд 30 см нь модоо ингээд 60 см га 30 см нэг юм модоороо модоо ингээ булаад ингээ дээр нь тусаа их юм байна. Айгүй хатуу юм байна. Хурцээр бол хизээч ухаж болохгүй юм байна. Байнгын юм өрмөр ух юм байна. Яа модоо тарцгаая. За говьтод энэ гүрвэл бол гүрвэл айгүй юу. Айгүй хэлбэг хаасааг байгаа. Тэгээ яг хүнд бол хоргүй. Одоо дэмд юу хончор тэгээ хармаг говьд ургадаг хармагийг болоод тэгээд монгол хончрын үр эсрэгэл бас монгол гэдэг монгол хончрын үрийг үрээр нь суулгахаар ажиллаж байна. Одоо дараа ингээд тэгээд жоох ингээд дахиад нөгөө хөрсөрөө одоо жинхэнэ нөгөө энэ дэрэс юу яаж болно гэсэн үг. Бишгээ живжиж өгнө гэсэн үг. Нэг тацныхан дараа байна. За басан. Байж аа. За. Татхан ямар хэрэгтэй вэ? Сундж байгаа юм. Тэгээ гол нь нөгөө нэг энийг ингэж харж агаад аюу сан тэгшин суулгах хэвээр тий. Энийг харж агаад тэгшин суулгаад тэгээ чигчээд өгөх хэвээр. Нас хай матасан та бүхэн залгаад авчих шиг тий. Гэр хоёр төслийн гэрийг барьж байна. Энэ гэр нь болохоор галж чадахгүй. Одоо энэ Монгол гэрт одоо учирдаг аюулуудаас хол тим гэр юм байна. Тэгээд
энэ гэрийн төслийг эхлүүлж байгаа. Хамгийн ихний барьж байгаа газар нь Шамбала юм байна. Тэгэхээр цаашдаа байгалийн эрсдэлд орохгүй шатахгүй одоо энэ гэр банк гарах юм байна. Тэв ч гэсэн дуусахч. Ингээл яагаад таа. Ангаргийн тал дээр илүү гарч ийн үү? Яг Хотгийнхаа нүхэн ухсан байгаа. Харин хотгаас хэрхэн ус гарах вэ гэвэл энэ чинь нарны энерги татаж цахилгаан гаргадаг системийг барьсан байна. Тэгэхээр 220 кВт-аар шууд ажиллаж байгаа юм байна. Нарнаас хүч аваад тэгээ хотгийн маань ажиллаж усаа ангиж гаргаж байгаа юм байна. Тэгэх бодоо хэлсэн. Нарны энергиэд тог авч мотор маань ажиллаад ус гараад ирлээ. Тэгээд аль бол нүхрүүгээ хийхгүй нүхрүүгээ хийх юм бол шороогоо ухаад харгаад ирэхээр ханаа дагуулаад ингээд зүйл яваа. Масан дүр гэхдээ за яг одоо Jackson 2 эсрэг босгож байна. Тэгээд сахан кофе бах. Юу нэг кофе. Jackson захирал. Jackson захирал байна юм чи. Баач. Байж байгаа юм. Сайн уу? Баах. Манай байгууллагас юм байна. Кофе мөн хийж байгаа гэж хэлсэн байна уу? Ус мусаа. Бүр нэг шалгалт. Тог мог хүмүүс манай. Тэр. Апа цаанаад эхлээд эхлээд чадлаа бид ийм бид ийм ярьж болохгүй шүү. Тэг. Тог байгаа шүү. Хатлаа байна уу? Тог байгаа би бүр санаж байна. За танах яадаг компани вэ? Манайх гэрийн гэрэлгээд модны нөхөх хөдөлгөөлтийн компани байгаа. Тэг үйл ажиллагаа 2018 онос. Манай баг Шамбала дээр хэзээ ирсэн бэ? А өнөөдөр 2020 оны 5 сарын 30-ны өдөр хагас өдөр болсон байна. За бид нар нэгд өдөр үдээс хашигсан байна. Дөрөв онцсон. Дөрөв онцсон байна тийм ээ. Тэг одоо нөхөө яаж авах гэж байна? А бид нар ч бага урын бензин мотортой төхөөрөмжөөр хөөж авчирсан байгаа. Тэгээд 2 хүн бариад нэг ухчтай 3 морны хүчтэй. Тий. Тэгээд нэг нийт нэг бүтэн ухсан нөхөн зөөлөн газар бүтэн ухсан нөхөний 800-аад нөх ухсан байна. Тэгээд дутуутайгаа нийлээд 1400, 1500 нөх ухлаа. Энд бүр энэ бол одоо гараар явахгүй юм байна тий. Тий, энэ говийн хөрс маань нэг талаараа бас зөөл 1-2 дугаар зэрдгийн хөрс л дөө. Тэгээд өнгөн хөрсөн дээр зөөлөх нь доошоогоо бүр зарим нь бетон шиг хатуу нэгт байгаа. Би сая энэ ч нөгөө ими урмал тарина гэдэг газар гიშгэдэг гэдэг нэг юм дөрвөн хайрцаг хийсэн чинь юу явахгүй юм байна. Тэгээд бүр хатуугийн энэ бултокор. Тийм, молтокор маллаад. Тэгээд доошоохлаа. Дараагийн удаа одоо энэ Шамбала 2056. Эсвэл маань бүр дахиад 49 га ийм машин таавал. Тэгэхээр тэр болгон дэр нөхөн дараа трактортай илүү бэлтэй. 49 га газар бол гэрч одоо. 1 га ч одоо ойролцоо хэдэн модон. 1 га яг энэ талбайн баланс бол 2500 байна. Хөө тэгэхэрч одоо нэг мод бүр амар ой мод байна шүү дээ. 50 жилийн дараа зүгээр энэ чинь зүгээр юу вэ? Гол мод урсах юм байна шүү дээ. Тийм тэгээд модтой газар бороо сайн ордог. Аха. Тэгэхээр Jax Coffee-г төлөөлөөд бүр захирал нь хүртэл ирсэн байх энэ чинь ингээд захирал пүрүв жаргал өөрийн биеэр чавай тэгэл тана Jax Coffee энд яг ямар зорилгоор орцож байгаа вэ? Шамбала төсөлт. Анх энэ төслийн тухаас сонсоод маш таалагдсан зүйл нь гэх юм бол асуудал байгаа. Тэгээ тэрийг ингээд бид нар шийдэх ёстой гэдгээ залуу хүмүүс хамсарлаад ажиллаж хийж байгаа. Тэр нэг ерөөсө хүсэл зорилго. Тэнд ерөөсө хаосан байсан шүү дээ. Тэр нэг хүсэл зорилго гэдэг зүйлээ бүх хүмүүс нэгтгэхэд өнөөдөр ингээд надад тариад юм бариад байж байна. Тэгэхээр бид нар ч гэсэн манай компаниуд дандаа залуу хүмүүс ажилладаг. Тэгээ тийм болохоор залуу
зөвхөн өөрийнхөө төлөө биш, ирээдүйд одоо амьдрах бас орныхоо төлөө те, бүр цаашлах юм бол өөртөө хүмүүсийн төлөө хэрэгжүүлэх юм гээд ирээдүйн асуудлын төлөө өнөөдрөөс эхэлж ажиллах ёстой байна гэдгийг амсарсан юм. Дээр энэ төсөлд нэгдсэн. Танай компани оролцоо энэ Шамбалаас яг юу вэ? Ямар оролцоо? Ерөнхийдөө бол инженерийн кампус одоо ингээд бэлэн болоод тэгээд бас нэг чухал зүйл нь болохоор хүмүүс одоо жишээ нэг дотоодын ажилч бас хөгжүүд гаднаас ирсэн хүмүүс ажилч хэлдэг болсон шүү дээ. Кофе санхгүй хэрэгцээ болсон. Тэгээд ерөнхийдөө бол хүмүүс ажиллаж байхдаа одоо нэний ялангуяа аяллийн баазад боломж уулчтай тохиолдох асуудал нөгөө чандаг кофе олдохгүй ч юм уу тийм бас гэж болдог байхгүй юу. Тэгэхээр инженерийн кампус дээр ажиллаж уулчлалын төв болоход ирсэн хүмүүс модоо тариад ихтэн бас тав тухтай байхыг хангаад энэ Jacks Coffee ажиллаад тэгээд Монголтаа уурсан юм байна. Тэгээ үнээр бас манай одоо ер нь кофе уудаггүй хүн гэж байхгүй. Тэгээд Энд ирээд кофе шоп байхгүй гэж зовхгүй бас амарлтан байна. Тэгээ хамгийн гоё одоо таалагдж байгаа зүйл нь болохоор энд ингээд нөгөө нэг зөвхөн эхлээд одоо чи намлтын газар очихоор намлтын газар ажиллаулж байгаа хүн ашиг олдог. За тэгвэл нөгөө тал болохоор амарч байгаа хүмүүс ингээд гоё байгаад тав тухаа аваа явдаг тий. Тэгэхээр цаана дахиад ингээд үлдээд байгаа зүйл нь болохоор байгаль дэлхий ингээд хохироод исэн байхгүй юу? Өмнөх одоо нөгөө модельор явахаар тэнгууд одоо жишээ нь энэ инженерийн кампусын гол одоо цаашаа ингээд ас яратаа байгаа зүйл бүр 2056 гэд тий. Олон жилийн турш ингээд төлөвлөгөө гаргасан байгаа даа. Таалагдж байгаа зүйл нь юу гэхээр яг гурван талтай ингээд хүч яваад байгаа байхгүй юу? Бид нэр ингээд байгаль дэлхийгээ ингээд үсэр хайж болохгүй байна. Ирээд амарсан бол тав тухтай байдал аваад гоё байсан бол дахиад ингээд хэдэн хүн гараад модоо тариад тэгээд яваа гэх юм бол ингээд амралтын газар ажиллаж энтрийн кампус дээр хөгжин эндээс маш олон төрлийн тий зүгээр ажиллаа. Хүмүүсийн машин үлдээлүүд бий болж гарна. Тэгээд нөгөө талаараа бас хүмүүс ч гэсэн утгачтай аялчаад явна. Тэгээд гоё бас цэвчлэн эсрэг мод тарина гэдэг. Тэр нь үнэхээр гоё болохоор юм шиг. Нийт урт удаан хугацаанд таа уурчлах байх гэж байна. Уухан уу. Тэгэхээр Шамбала төсөлд нэгдсэнд баярлалаа. Пүжэ зэрэглэгээ цаашдаа ажилтнаа амжилттай. Баярлалаа. Муухан жижиг шал. Тэр шүү дээ. Хажим байцгаа шааш. За одоо амжилт. Өндөр болоорой. Аа. Энэ сайхан ой болоо. Монгол аргаар ясна. Авч яваа. Монгол давсан давсан гэсэн юм байна. Авин. Авин. Тэгэхээр дүүн зоо сахаа. Бодлоо шиг хийж байна. Яс. Reggae and the reggae. Bobby Nice, Zaza's the man. Sanju the boss, and Bob Zulu the king. Zersin, Zersin, the bit cool kid. Zersin, Zersin, the Zersin, the Zersin. Zato nasi got the horror and bit Zersin. Bob's bagger, so the bit of Zat Hog and Tessin. Hit the huge potato, don't beat the sugar, son. Huge potato, hit the year, hit the sun. With the bottle, get the gun, Kazahan. When you some with the Kaham, Muru built the toast, the Bakh Sahan. Muku taught the Oscar, Zato Nasa, the Kaham, Sahan, not the Nana man. Sahan battle. Юу ороод ирэв? Яг жорлонд орох заавар өгч илаа сая. Заавар бэлтжилээ. Заавар яг бэлтжилээ. Жорлонд ороод бол эхлээд өмдөө тайлдаг байгаа. Энэ нь тамигчтай байсан юм даа. Хаа? Хүчээ ярьсан үү?
Хүчээ. Яаж нөө? Тэгвэл нэг хэсгийг ингээд Jax-ийг болгох чигээд. Шимхүрийн тасаас өөрийн нэг анхаад. Өчигдөр 3 клотын солар панелээс одоо энэ чи орж ирээд хүчтэй давж ирээд одоо энэ батареанууд дээр хуваарлагдаад батареанаас ийш инвертерээр хувиргаад 220 гаргаж авч байгаа. Тэгэхээр 220-ийг хотыг ажилтуулж гээд одоо тийч гэрийг тогтцохлаад болгож байгаа. Одоо тийч битгий сонсны подкастыг одоо хийх юм бол одоо бид нэр тогтцохлоо явуулж байгаа. Тэгээд Jax-ийн асар байгаа. Jax-ийн асар байгаа. Тэгээд бид нар одоо ингээд тогтой болчлоо ингээд Шамбалаа. Тэгээд хамгийн гоё нь нарны энергиэр тогтой болж байгаа. Тэгэхээр Шамбалаа төсөлт маань бас Plastic Center гээд компани оролцож байгаа. Тэгээд Plastic Center компаниг төлөөлөөд Тэвсүрэн ихж ирсэн байна. Тэгэхээр танах яг энэ төсөлт яаж хамтарч ажиллаж байгаа вэ? Аа, энэ төсөл маань өөрөө эко тий. Тэр ногоон байгууллагч бий болох эко орчинд бий болох говьд ийм ногоон байгууллагч бий болох гэсэн зорилгын дагуу бас нойлын асуудлаар болчихж байгаа. Нойл одоо хүмүүс энэ бийг юу аа ажил хийн. Одоо бид өнөөдөр ингээд ажил хийж хахад нойл маань бас эко авах хэрэгтэй. Тэр эко тэгээ хуурайшуулах нойлыг манай компани зүгээс шийдлээ. Энэ угсралтын ажил хийж байгаа. Би энэ угсралтыг харсан л да. Доороо ингээд шууд одоо ер нь энгийн ер нь бол хүмүүс зүгээр гэрийнхээ нойлыг бол газар ухаа дээр нь банзаар барьчдаг. Тэгээд шингэн нь бол одоо ялгадс доошоогоо урсаад хөрсөндөө бохирогддог. Энэ бол тийм асуудлыг байхгүй болгож байгаа. Тийм асуудал бол байхгүй. Аа нөхөн жарт ингээд манд хуурайшуулах нойлын доторлогоо маань юугаар хийж байна гэхээр хоёр тал гэлгар үүд гэх юм бол боловсруулж хийж байгаа. Аа энэ нь болохоор хунцар гэдэг нь өөрө шингэнд төсвөртэй шингэнийг удаан хадгалах боломжтой. Тийм сад авчир хөрсөндөө бохирдлыг үсэхгүйгээр агааржуулалтын системээр хуурайшуулж одоо компост хийхээр бордоо болгох зорилготой байна. Тэр ерөнхийдөө манай нийгэмд ер нь манай улсад тулгунтсан асуудал бол одоо хөрсний бохирдол. Бид нэр гэр оролт бол одоо мага хутгийн хажууд бийцдэг. Бидэнд бол ямар нэг нөлөөгөр одоо ямар нэг хэмжээгээр нөлөөлж байгаа. Тэр асуудлыг бол бат шийдэж байгаа юм байна. Тэрнээс гадна энэ бол бордоо үүсэх. Дотор одоо ингээд дөрвөн тасалгаа байгаа. Ингээд бүхнээсээ доошо тийм ээ. Тэгээд дүүрх юм бол ингээд ээшээс өлчин. Ингээд хамгийн сүлийнх нь сүлийн хоосон дээр очиход хамгийн их их дүүрснэн. Тийм ингээд бэлэн одоо ингээд бордоо болоход бэлэн болцсон байдаг юм байна. Тийм ээ. Тэгж ялгч. А өөр юу вэ? А өөр. Хотод тгүүл яаж нэг хийж байгаа гэж. Тийм. Одоо ерөнхийдөө нэг жингээсээ хотод хийх юм бол юу явах вэ? Энийг бол хотод хийдгүй л дээ. Өөр хот тэр хийхээр бол бүр том юм явах гэсэн. За тэр талаар асууж энэ. Нийслэл хотод маань юм жорл гэж болох уу? За яваа. Тэгэхээр нийслэл хотод маань юм хөрсний бохирдол үүсэхгүй юм жорлон барьж болох уу? А манай компани 2016 оноос хойш хүн жирлэн нэвтрүүлгээ 100% битэмжтэй сонголт өгдөг байгаа. А энэ нь болохоор бид хэдийн Шамбалаа төсөлд хийсэн байсан. Хуурайшуулах а энэ яагаад вэ гэхээр говийн маань цаг уурын нөхцөл үйл хавар ихт дулаарч үйл орой бүрдэрдэг болохоор энэ төсөл маань энэ төсөлт маань энэ айл тохиромжтой гэж үзсэн. Хотод яаж нойлыг шийдэж байна вэ гэхээр 100% тооноос 5 тонны хүртэл багтаамжтай төсөв нэвчлэлт байхгүй. Газар болตก ёнкс игээд а тэрийгээ дүрмгүтэн сорвулт хэлбэрээ шийдэж өгч байгаа манай компани. Одоо нэг 1000 гаруй айлын хүн төрөлхтэй асуудал байна. Шийдэгдсэн байгаа юм шүү дээ. Оо манайхан тэгээ бас ухамсараараа солиулж байна тийм. Ухамсараараа бол одоо айгүй их одоо тэгэж дандаа дийлэнх айлууд бол давталт бол одоо 100% битүмчтэй хүн төрөлхтэй хөдөлж амд гэсэн байгаа. Яагаад гэвэл хашаанда өөрсдийнх нь л амьдарч байгаа орчин юм чи өөрсдөө амьдарч байгаа орчин сайжруулээ. Өсөө аврыг бохирдуулахгүй бай гэдэг хандлагаар хүмүүсээ одоо айгүй их солидог гэсэн. Тийм. Зарим айлууд ч одоо жорлонгийн хажууд ногоо тэрдэж шүү дээ. Тэгэхээр одоо маш цэвэр ногоо гарах нь шүү дээ. Аа. Хөрсөн 100% битүмчтэй сав маань тусал шингэн болно тусал бохирч хөрсөндөө шингээхгүйгээр хадгалаад а дүүрсэн тохиолдолд тэрийгээ соруулаад ахин хоосон ногоо нэг савндаа дахин дахин ашиглаад тохлохоор хөрсөн дуул ямар ч бохирдол үүсэхгүй гэж үзэж байгаа. За танд баярлалаа. За баярлалаа. Ер нь За тэгэхээр энэ эко нойл маань
дотроо би та бүхэнд төрөн хэлсэн дөрөв таслагатай гэсэн дөрөв нүхтэй гэсэн. Тэгэхээр энэ доор бол одоо сүрэл хийцэн байна. Тэгээ сүрэл маань өөрөө өтгөнтэй холигдоод компас болох юм байна одоо бордоо. Тэгээ энэ маань дүүрх юм бол ингээд эргүүлнэ цаанаасаа. Тэгээ эргүүлээд ингээд дараагийнх нь дүүрх явцад ингээд ихний дүрсэн маань бордоо болоод ингээд бордоо болчих өөрх юм байна. Тэгээ манай нойл маань өөрөө бас гэрэлтэй. Нарны одоо энэ талд байгаа нарны энергиэр гэрэл асд юм байна одоо. Ингээл гэрэл асчин шөнийн цагаар. Тэгэхээр энэ бол яалтчгүй эконол юм. Хурс бохирдуулахгүй. За за. Нойл ашиглалтанд орсон. Хамгийн ихний үйлчлэгч нь би бол. Манай тас гоогоо өстэй. Нийлүүлээд. Машин чинь дээр болохоор айгүй нарийнхан жижигхэн гурилшиг. Jack's Coffee-ийн Herein Coffee гэдэг хаанч шуужлахаар юм чанда кофе байна. За ингээд дотор 6 ширхэгтэй 100% арабика бразил үрээр хийгдсэн юм кофе байгаа. За энэ кофег та задлаад харахад нэг ийм зүйл харагданаа. За дэдлийн хэсгийг нь урж авахд дотрын шууд нутглаад бэлдсэн бразил үр байгаа. За энийг аяган дээрээ тавиад та өөрийнхөө аяга хамарч зүйл дээр ингээд тавих боломжтой. За дээрэс нь 150-аас 200 мл халуун усаар хандлаад кофе маань уухад бэлэн болно. Маш их төв. Нэг бот мутн л тэгэл. Энийга магтдаг тийм. За магтдаг рэп юм ба. MC Attack. Йоо. MC Attack бол ирчим үчиг нийлүүлэгч. Урд юм бэ? Attack шахаад үзсэн. Attack comedy. Би comedy. Йоо. Чи үгээ тэмдэг юм аа. Nice cool. Чи бол gangs. Yeah. Attack малгаан дээр өвс байдаг. Гэхдээ тэр өвс татдаг уу? Оо. Тэр бол эрүүл залуу. Йоо. Аа. Энд яаж вэ? А, Кашмир телевиз би Еврошигийн 7-ын карт байгаа. Аа, вау. А тэгээд сониноос нэр Еврошигийн юу байгаа нөгөө нэг Hello Planet төсөлөө нэг тийм бүтээгдэхүүн байд юм бэлээ. Тэрнийх нь нөгөө нэг борлуулагдсан тэр чигээрээ Шамбала төсөлд орж ирж байгаа шүү. Тэгээд Еврошидээ баярлалаа. Энэ би ингэж боддог байхгүй юу? Монгол төстэй сэргээхт юм бол болсон болоогүй зөндөө гарууд байдаг баха. Гэтэ энэ юм бол Монголын номер 1 шүү. Чигээр number 1 шүү мага мукатац гардуулж байна баярлаа бидэнтэй анхнаас нь хамт байсан баярлаа ямапа растама ямапа бомбоклар растафайр стенд салон баярлаа шамбата 2506 бутавна угаасаа инх 50 энд бандж байна энд инх 50 байна шүү залуус За баярлаа манай маркетингийн хоёр. Дандаа юм хоёр. Тгээлэг тий айгүй гоё юм. Энийг их төгөөч өгдөг. Та хоёрын энерги бол айгүй гоё юм. Тгээлэг шүү. Баярлаа. Ингээд манайхыг бас ингээд контентер дэмжиж чаад маш их баярлаа тий. Влог ингээд хийх гэж яг одоо ингээд бид нар контент нь дунд дотор амжирч юм тий. Энэ бол контент. За баярлаа маркетингийн хоёр. Баярлаа. Баг хамт олноро бас энэ том төсөлтэйг жоохон ч гэсэн тусвж байгаа та баярлж байна. Тэгээ нэр төрийн хэрэг байлаа. Та ажилтай хамтарч ажиллах. Баярлаа. Тийм ээ үнэхээр нэр төрийн хэрэг байлаа. Мод тарьж байгаадаа үнэхээр баяртай байна. Баярлаа. Ээ баярлаа. За тэгээ Шамбала төсөл одоо яг энэ залуусын бүтээн байгуулалттай оюун ухааны одоо энэ үйлдвэрлэл энэ бүхнийг UB Comedy дэмжсээр байх болно. Тэгээд
баярлаа залуусаа. Монголын ирээдүй гэрэлтэж байна. За тийм Шамбалагийн бүр одоо 2056 ордлог бүх төлөвлөлтийг бас хийсэн одоо гайхамшигтай залуу байгаа. Зүрхээр мэн химжээрэ Хүслийг мэн мэдмэ бэ Бүдэм үрэгэр мэн химжээрэ Эндэрлийг мэн мэдмэ бэ Улахтагаад мэн химжээрэ Алтадгүү хүн бэдгүү бүчэр Хүнээрэл мэн химжээрэ Ухамсрий мэн мэдмэ бэ Улухааний мэн мэдмэ бэ Үнхээрэл чи мэдмэ бэ Орегоны химжээрэ Ашиг хим ухаана Санцэркэн сургалдаар Хардаджэд болэн нолгана Сэсэлэ чэн ахал бэ Арсан шиг авч химээн Усан шиг урч химээн Өндөрчэд осми өөрэгөө амдэрсэр шиг амдэрч химээн Woo!